Одоо Намрын сайхан тарган үхрийн булууны ясаар та бүхэнд зоог хийж үзүүлэх гэж байна. Одоо чөмөг мөмөг ясаа чамцаа. Ээлж ээлж чанаа сулыг. Ясын хэрэггүйг нь хаяад хэрэггүйг нь аваад юу хийнэ гэнэ та нар зошоо мошоо гэж хийнэ гэнэ. За, тарган үхрийн одоо за тушаан хийж байгаа байдал харагдаж байна. Аргалын та бүр гэж энд. Булууны ясны кальцийг маш сайхан оруулж байна. Дээр нь яснуудынхаа махыг шулаад тушаан махан тушаан хийж байна. За ингээл пар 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 гэж. 103 гүлэг юм уу? За. Чулуу молоо. Чулуу молоо. Одоо чулууны амт, галын амт гэсэн юм байна. Ээжээ, халуун чулуу. Аа яа гэж. Хөдөө байгаа болохоор отго мотго юм тийм үү? Янз бүр. Янз бүр. Одоо энэгээр очиод гулай шээж зоглоно хэдүүлээ. Тэр үеийн юу юм бэ Консерв. Консерв. Оршин юм. Нэрээ. Хөвсгөлийн бариант нь загас байгаад байна шүү дээ. Тэр шиг. Сэн шиг. За, орой ирээд за тушаанкаараа шууд сайхан гулай шээж зооглосон. За, будаагаа агшаагаад янз бүрийн ногоо могоо хийсэнгүй шууд оргиор нь хийсэн маш гоё болсон. За, манайхан гэр бүлээрээ дуртай сайхан зооглолоо.